За, сайхан амарсан уу бүгдээрээ? Эзний ивэл дүүрэн байна уу? Хажууд байгаа хүмүүст хамт мэдлэхөө сайхан амарсан уу гэж. За, их хүрсийн баярын мэнд хүргэе. Баярууд үргэлжилсээр л байна, тий. Талархах зүйлүүд маш олон байна. Тэгээд эзэн үнэхээр бидэнд нэгүслээ өгч байна. Тэгээд түүний ивэлээр бид нар амьдарч байгаа гэдгийг ойрын цаг хугацаанд мэдэрч байгаа. Тэгээд энэ баяр ёслол бас бид нар талархах ямар нэгэн зүйлүүд байна. Энэ бүхий л зүйлүүдээр тэ эзнийг магтаалдаршуулах хэвээр. Тэгээд эзэн бидэнд энэ бүх боломжуудыг гаргаж өгсөн баг. Баярлах, амьдрах, мэдрэх, тэ тэр аз жаргалыг бахархлыг мэдэх тэр бүх боломжийг бол Бурхан эзэн өөрөө бидэнд гаргаж өгдөг. Тэгээд бага яг орчныхоо яг өнөөдөр амьдарч байгаа тэр цаг хугацааныхаа төлөө та бас талархаж байна. Тэгээд би бас тэгж талархаж байна. Сүм чуулганыхаа төлөө, тэгээд та бүгдийн төлөө, итгэлийн аханд бас та бид хамтран зүтгэгчид ингээд хажууд байгаагийн төлөө энэ бүх зүйлүүдийн төлөө эзэн талархаж байна. Тэгээд эзэн ивэл бидний дээр дүүрэн байсаар байна гэдгийг дахин хэлье. Хамтдаа Библийн эцэг Филиппон номны 2 дугаар бүлэг дээр очсон. Филиппон номны 2 дугаар бүлэг 1-ээс 11 гэрчлэл. За олсон бол амен. Филиппон номны 2 дугаар бүлэг 1-ээс 11 гэрчлэлийг хамтдаа тунхаглан уншъя. Тиймээс Христ дотор ямар нэгэн зоригжуулал, хайрын тайвшрал, сүнсийн нөхөрлөл, инэрэнгүй бодоод өрөвч сэтгэл бий бол адил сэтгэж, адил хайртай байж, нэгдэн нэг бодолтой байж баярыг минь гүйцээ. Юугч амин санаархал эсвэл эрхэх хэрэг зангаар бүхий. Харин даруугаар бие биенээ өөрөөсөө дээр гэж үзэж, хүн бүр өөрийн ашиг сонирхлыг бус, харин бусдын ашиг сонирхлыг хар. Өөр хорондоо Христ Есүст байсан тийм бодолтой бай. Хэдийгээр тэрээр Бурхны дүр байсан ч Бурхантай тэгш байхыг булаах гэсэнгүй. Харин өөрийгөө юу ч үгүй болгон боолын дүрийг авч хүнтэй адил болжээ. Хүн төрхийг олсон тэрээр өөрийгөө мөхөс болгож үхэлд загалмайн үхэл хүртэл дуулууртай байв. Тиймээс ч Бурхан үлэмжийн дээдээр түүнийг өргөмжилсөн бөгөөд алив нэрээс дээд нэрийг түүнд сойрхов. Энэ нь Есүсийн нэрд тэнгэр газар дээр газрын доорх бүгд өвдөг сүгдэж Бурхан эцгийн алдрын төлөө Есүс Христ бол эзэн гэж хэл бүхэн хүлээн зөвшөөрхийн учир ажээ. Амен. Филиппон номны 2 дугаар бүлэг дээрээс та бүгдээ Христийн даруй байдлын талаар хуваалцъя. Даруй байдлын талаар өнөөдөр би та бүгдтэй ярих гэж байна. Даруй байдал гэхээр танд ямар байдал, ямар хүн, ямар зан чанар, ямар нөхцөл байдал санагдаж байна? Даруй хүн гэвэл ямар хүнийг хэлэх вэ? За, энэ дээр Христийн даруй байдлын талаар Библиэлд хэлсэн. Гэхдээ бидний боддог, төсөөлдөг за даруй байдал, даруй хүн гэж ямар хүнийг хэлдэг вэ гэдэг ингээд бодол жоохон зөрөөд байгаа юм шиг санагдав. Даруй байдал гэхээр ихэвчлэн хүмүүс нэг чимээгүй дуугаа сууж идэг те нэг юм өмнөд нэг оролцоод идэггүй тэгээд үзэл бодлоо илэрхийлээд идэггүй тэр хүнийг даруй хүн гэж ингээд андуураад идэх. Гэхдээ Христ Есүс бидэнд даруй байдал бол энэ юм а гэдгийг Библиэлд тод харуулсан жишээнүүд маш олон байна. Тэгэд Христийн зан чанараас бид нэр суралцахдаа
түүний даруй байдлыг бас дуурайх ёстой талаар Библиэлд бидэнд харуулсан баг. Тэгээ түүнээс бүгдээр өнөөдөр харъя. За өнөөдрийн нөхцөл байдал бол яг одоо бидний амьдарч байгаа энэ 2026 оны 5 сарын 31-ний яг энэ өдөр нөхцөл байдал ямар байгаа вэ гэдгийг та сайн мэдж байгаа. За ямар байгаа вэ гэхлээр дэлхийд даяар бид нар мэдээллийг асар хурдтай авч үйл явдал юу болж байгааг бид нар харж түүгээрээ шүүж бодож тунгааж хүн болгон өөрийнхөө эргэцүүлж шүүмжлэж бас талархаж багтаж за янз янзын байдлаар өөртөө дүгнэлт хийж байгаа ийм цаг үед бид нар амьдарч байгаа. Тэгээ сошиал хөгжсөн, химэл оюун хөгжсөн түүнийг бид нар харахтаа янз янзын байдлаар ашиглаж харж мэдэрч байгаа. Гэхдээ дэлхийн суураас өмнө дэлхийн ертөнц асар хурдтай хөгжиж техник технологи, дэвшил технологи маш их байсан ч гэсэн энэ донд бид нэг зүйлийг ерөөсөө алдаж болохгүй байнгын харж дагаж явах ёстой нэг зүйл байна. Тэр бол бидний итгэл үнэмшил Есүс Христ байна. Энэ Библиэлд байгаа зүйлс, сургаал, номлол, Есүс Христийн хэрхэн амьдарч исэн энэ зам байдал, үйлдэл бүх зүйлүүд хизээж хосрогдохгүй. Хизээж энэ өөрчлөгдөхгүй. Бурхан бол тэр өөрчлөгддөггүй бурхан байна. Маш их цаг хугацаа өнгөрөөд ирээдүйд бас юу болохыг бид нар үнэхээр мэдэхгүй, тааж мэдэхгүй. Гэхдээ бидний итгэл үнэмшил бол хизээч өөрчлөгдөхгүй юм гэдгийг бид нар мэдэх ёстой. Харах ёстой. Тэгээ бид нарын дагаж мөрддөг, дуурайдаг юмнууд арай олон болоод идэг. Цаг хугацаа өнгөрөх тусам бид нар өөрчлөгдөж байгаа шүү. Та ч гэсэн, би ч гэсэн. Бид нар үүнийг өөрсдөө ер нь дүгнэлт хийх хэрэгтэй. Би ер нь хаана, юу хийгээд, яаж, ямар байдалтай явж байгаа вэ гэдэг дээр бид нар өөрсдийгөө анзаарах хэрэгтэй. Зайн шүү. Зарим нь зөвхөн үзэж харж байгаа юмараа, зарим нь ажиллаж хөдөлмөрлөж байгаагаараа, зарим нь зан чанараараа ингээд хүн болгон өөр болцсон мэждэг. Гэхдээ бид нарын барих ёстой шугам маань давж болохгүй хил хязгаар маань Есүс Христ эзэн аль хэзээний тогтоосон гэдгийг бид нар санах хэрэгтэй. Тэгээд тэр шугамдаа бид нар амьдрах ёстой юм а гэдгийг Христ гэж бид нар маш сайн мэдэх ёстой. Түүнээс бид нар шинээр төрж гарч байгаа маш авис чадвартай мундаг хин нэг тэр инфлюенсерүүдийг дагаж дуурайж яг түүний хэлсэн үнэн юм шиг түүний рекламдсан газар нь очих ёстой юм шиг тэгж бид нар амьдарч болохгүй. Харин Есүс Христийн хэлсний дагуу бид нар үйлдэж түүний бидэнд тушаасны дагуу бид нар алхаж дагаж амьдрах ёстой. Амен байхгүй юу? Бидний хамгийн сайн дагах ёстой тэр инфлюенсерийг болол Есүс Христ шүү дээ. Түүнийг бид нар дагах ёстой. Түүнийг өдөр болгон тэр юу гэж байгааг тэр бидэнд юу хэлж байгааг хэрхэн амьдрсныг бидэнд юу заасныг хэрхэн амьдраарай гэж байгаа вэ гэдгийг бид нар харж сурч мэдэж дагах ёстой. Түүнээс эсийн бүдгийн анхлагчгаа дагах ёстой биш үү заяа. Түүний юу үлдэж байгаа, юу хийж байгаа, яаж байгааг нь мэдээж хүн учраас сул дорой алдаж онох зүйлсүүд байх. Тийм гол бид нар Есүсийг дагж ирсэн шигээ тэр хүнийг дагж байгаа юм шиг. Тэр хүн онохлоор дагаж унаал тэр хүн бүдрэхлээр дагаж бүдрээл тэр хүн алдахлаар өөрөө ч гэсэн бас нэг алдах хэрэгтэй болол ийм боломж биднэрт байхгүй. Харин Есүс Христийг бид нар дагах хэрэгтэй. Яагад гэвэл Есүс Христ өөрөө төгс байсан. Төгс гэдэг үг зөвхөн түүнд л тохирч ирсэн. Нэгэсэндээ энэ бүх зүйлүүдээр юу хэлэх гээд байгаа вэ гэхээр дэлхийн ертөнц биднийг асар хүчтэйгээр уруу татж байгаа юм а гэдэг зүйл нь л байна. Харин Есүс Христ бол биднийг хэрхэн амьдрах ёстойг аль хэзээний зааж өгсөн боловч бид нар түүнээс илүүгээр өөр зүйлд анхаардаа хандуулдаг юм болов уу гэдэг зүйлийн талаар хамгийн ихэнд ярмаарсан. За тэгвэл бүгдээрээ бичээсээс харах юм бол Паул яагаад үүнийг бичсэн бэ гэдэг талаар тухайн үеийн нөхцөл байдал юу болоод юуг засахын тулд яг энэ Филиппо номны 2 дугаар бүлгийн 1-ээс 11 дугаар ишлэлийг бичсэн бэ гэдгийг бид нар мэдэх ёстой, ойлгох ёстой.
За Паул энэ загтлыг хаана байхдаа бичсэн бэлээ? Хаана байхдаа бичсэн бэлээ? Мэдж байгаа лөө. Тийм шоронгийн загтал шүү дээ. Шоронд байхдаа бичсэн. Тэгэд энэ шоронгоос бичсэн. Тэгэхдээ баяр хөөртэй бай гэдэг талаар бичсэн. Тэ? Тэр өөрт байгаа юм аа л бичсэн баг. Тэр хаана байхаас үл шалтгаалаад харин тэр өөрөө ямар байгаа вэ гэдгээ бичсэн гэсэн. Ямар байх ёстой вэ гэдгийг бичсэн. Өнөөдөр бидний нөхцөл байдал эргэн тойрон орчин ямар ч байж болно. Та хинтээж хамт амьдарч иж болно. Гэхдээ таны зүрх сэтгэлд хэн байгаа вэ гэдгээс шалтгаалж та үг үйлдэл тэгээ бас хэрхэн амьдрах ёстой вэ гэдгийг яг түүгээр шалтгаалах ёстой. За бусад зүйлүүдийг хаачих уу? Микнес бусдад. Хаалтаа. За Паулаас харах юм бол биднэрт маш олон сурах зүйлсүүд байгаа. Түүний нэг нь тэр шоронд байсан ч гэсэн баяр хөөрийн талаар ярьж исэн яг тийм байсны адилаар бид нар өнөөдөр ч гэсэн маш олон уруу татлага янз янзын зүйлүүд байгаа ч гэсэн бид нар Есүс Христээр төвлөрч амьдрах ёстой гэдгийг бид нар харах ёстой хамгийн ихэд. За Паул яагаад үүнийг бичсэн бэ гэхээр тухайн үеийн нөхцөл байдал чуулган өөрөө тэр чигтээ даруй байгаагүй. Тэгээд өөрсдийгөө өргөмжлөх, бардамнах ийм зүйлсүүд буруу хандлагатай зүйлсүүд маш их байсан учраас яг үүнийг бичсэн баг. Филиппо чуулган бол мэдээж сайн чуулган байсан. Гэхдээ саар зүйлүүд ч гэсэн зөндөө байсан. Дотор нь зөрчил байсан, бардамнал байсан, өрсөлдөөн байсан, хагаралдаан байсан. Тэгвэл өнөөдөр манай чуулган ямар байгаа вэ? За тэгвэл манай сүм ямар байгаа вэ гэх юм бол би таны тухай ярьж байгаа шүү заяа. Таны тухай. Таны дотор зөрчилдөөн бардамнал өрсөлдөөн байгаа юм биш үстэй гэж. Паул яг тухайн үед нөхцөл байдал яг ийм байгаа үед тэднэрт хандан ингэж бичсэн байж байгаа. Тэгээ нэгдмэл бай, даруй бай, Христийг дуурай гэдэг зүйлийг л хэлсэн. Хажууд онд хэлэхгүй Христийг дуурайгаарай гэж. Нэг өсөндөө сүм чуулган заяа. Одоо бидний энэ цугларалтыг юу хамгийн их хавчиж нураах вэ гэж асуувал тэ та юу гэж бодож байна? Төр засгаас уу? Аль эсвэл гадны хямрал, эдийн засгийн хямрал уу? Аль эсвэл гэр бүлээс ирэх хавчлага уу? Юу бидний итгэлийг сүм чуулганыг тарааж, нурааж болох вэ? Та юу гэж бодож байна? Библиэлд үүний талаар тодорхой хэлсэн байхгүй юу? Альва хаанчлал дотроо хуваагдах юм бол сүрэх талаар ярьсан. Тэгээ хамгийн том саад бэрхшээлүүд хаана гэдэг вэ гэхээр яг дотроосоо бичдэг. Тэгээд би бинийгээ ойлгохгүй, хүндлэхгүй, хайрлахгүй, өөрийгөө өргөмжлөх үед яг энэ бүхэл зүйлүүд болж эхэлдэг. Тиймээс Христ яг үүний тод жишээ болж өөрийгөө дорд оруулж тэр юу гэж хэлсэн бэлээ? Би та нараар өөртөө үйлчлүүлэхийн тулд би энэ дэлхийд ирээгүй. Харин би та нарт үйлчлэхийн тулд ирсэн юм а гэж хэлсэн. Гэсэн чинь бид нар болохоор хэн нэгнээр үйлчлүүлэхийн тулд заримдаа ирчээд. Чи надаас дүү ээжэж, ах ээж, ихч ээжэж, аав ээж, ээж ээж дандаа нөгөө нэг босдын тал дээр бид нар анхаарлаа хандуулад тэгээ ханддаг. Ингэх үед юу болдог вэ гэхээр даруй байдал алдагддаг. Харин Христийн даруй байдал бол өөр дөр төвлөрч. Өөрийгөө үгүйсгэж, загалмаагаа үрээд тэгээ Христийг дагах ёстой талаар Библиэлд бичсэн. За Паул яг ийм учраас ингэж хувь хүн болгон дээр чуулганд бүхэлд нь хандаж яг иймэрхүү зүйлсийн талаар ярихыг хүссэн. Хоёрдугаарт нь Библийн дагуух жинхэнэ даруй байдал гэдэг юу юм бэ гэдгийг бид нар мэдэх ёстой. За хоёрдугаар ишлэлийг харъя. Филиппо номны 2:2 адил сэтгэж, адил хайртай байж, нэгдэн, нэг бодолтой байж, баярыг минь гүйцээ гэж бичсэн байж байгаа.
энэ дээр бүгдээрээ өөр өөрсдийнхөө карьерийг хөөгөөд, нэр алдар хөөгөөд, эд баялагийг хөөгөөд яваараа гэдэг зүйлийн талаар огтхонч бичээгүй. Харин адил сэтгэж, адил хайртай байж, нэгдэн, нэг бодолтой байж, баярыг минь гүйцэе гэсэн. Энэ бол чуулганд хандсан эзний үг байсан. Өнөөдөр ч гэсэн эзэн яг манай чуулганд хандан хэлэхдээ яг ийхүү хэлж байгаа. Адил сэтгэж, адил хайртай байж, нэгдэн, нэг бодолтой байж, баярыг минь гүйцэе гэж бичсэн байж байгаа. Энэ үргэлжилсээр байх. Үүнийг хийх талаар ятгах байгаа. Таруу байдал гэдэг бол өөрийгөө голох биш, аль эсвэл өөрийгөө дэвлэгэх биш. Өөрийгөө зөв харахыг хэлж байгаа. Эзний бүтээсэн зорилгын дагуу харахыг хэлж байгаа. Бурхныг өөрийнхөө амьдралын гол төв болгохыг л хэлж байгаа гэсэн. Энэ даруй байдал ерөөс хамгийн амархнаар энгийнээр хэлэх юм бол. Библиэлд маш олон баатруудын жишээ байгаа. Тэгээ тэн дээрс даруй байдлын талаар бол Мосегийн жишээ хамгийн гайхалтай тохирдог. Тэр хамгийн даруй хүн байсан. Маш гайхалтай хүн байсан. Эзний алдрын төлөө даруй байдлаасаа болоод эзний алдрын төлөө маш агуугаар ашиглагдсан хүн баг. Харин бардан байсан бол тийм гайхалтай зүйлсүүдийг хийж чадахгүйсэн баг. Нэгэсэндээ тэр маш сайн удирдагч, маш даруй, дуулууртай тийм хүн байсан. Дараад нь би 3 дугаарт юу ярмаар байгаа гэхээр бидний дуурайх хүн бол түрүүн хэлсэнчлэн хэн нэгэн биш, харин Христ л баг. Христээс өөр хүнийг дуурайх хэрэггүй. За сүмд ирээд удаагүй хүмүүс байгаа тий. Тэгээ хүмүүс сүмд явдаг хүмүүсийг их дуурайж, харж, онцолж тий энэ хүн ийм байх ёстой гэсэн хэмжүүрийг тавьдаг л да. Тэгээд итгэгч хүн бидтэй гэдэг нүдээр ингээ харж эхэлдэг. Энэ бол буруу жишээ баг. Хэрв хэн нэгэн сүм чуулганд ирээд Христийг харахгүй өөр хэн нэгнийг харах юм бол тэр хизээ нэгэн цагт унахал бол, бүдэрхэл бол. За хизээ нэгэн цаг чи явах ойр ойрхон унах шүү заа. Тэгэхээр Христийг харах үед тэр хүн тийм жижиг сажиг зүйл төр бол унахгүй. Есүс Христ яг л энэ зүйлийг бидэнд зааж ойлгуулахыг хүссэн. Бүгдээрээ 5 дугаар ишлэлийг харах юм бол өөр хоорондоо Христ Есүст байсан тийм бодолтой бай гэжсэн. Тэгвэл Христийн бодол гэж юу юм бэ? Христийн бодож ирсэн бодол нь биднэрт өөр хоорондоо харьцахад хэрхэн нөлөөлөж байгаа юм бэ гэдэг талаар бид нар бодох хэрэгтэй гэсэн. Тэгээ бид нэрээ нөгөө алдартай асуулт байдаг. Алдартай бодол байдаг шүү дээ. Хэрв миний оронд яг энэ цаг үед энэ нөхцөл байдалд Есүс Христ байсан бол яах байсан болоо гэдэг бодол байдаг. Өнөөдөр та бүгдийг яг тийхүү өрөөмөр энэ Христийн бодол та нарын бодол байх болтугай. Христийн үйлдэл та бүгдийн өдөр болгоны үйлдэл байх болтугай. За одоо бүгдээрээ Есүс Христийн талаар бодож байна. Есүс Христ дэлхий дээр ирээд тэр хүмүүс бодол Есүсийг бодол хаан ирнэ гэж бодож байсан те хүлээж байсан. Тэгээ түүнийг өргөмжлөхийг хүсэж байсан. Тэр байтугай хүмүүс бодол тухайн үедээ хаанаар өргөмжл яг бодит те тэднийг удирдан захирах тэр тушаал гаргах хаан болгож өргөмжилмөр байсан. Гэтэл Есүс харин те өөр зүйлийг хүмүүст өөр тэр хаанчлалыг тэр хэлхийг байгуулахыг тэр мэдүүлэхийг хүссэн. Үүний талаар яг энэ дээр бичсэн байна л да 6 дугаар ишлээс үргэлжлүүлээ харъя. Хэдийгээр тэрээр Бурхны дүр байсан ч Бурхантай тэгш байхыг булаах гэсэнгүй. Харин өөрийгөө юу ч үгүй болгон боолын дүрийг авч хүнтэй адил болжээ гэжсэн. Амен. Тэгээ зогсохгүй 8 дугаар ишлэл дээрээс хүн төрхийг олсон тэрээр өөрийгөө мөхөс болгож үхэлд загалмайн үхэлд хүртэл дуулууртай байваа гэж хэлсэн. Амен. Тийм учраас түүнийг өргөмжилсэн талаар дахиад бичиж байгаа. Тийм ч Бурхан үлэмжийн дээдээр түүнийг өргөмжилсэн бөгөөд аливаа нэрээс дээд нэрийг түүнд сойрхвоо гэж хэлсэн байж байгаа. Амен. Нэгэсэндээ ийхүү эзний үг тушаал дуулууртай байгаа үед эзэн тэр хүнийг эргүүлээд өргөмжлөх талаар бичиж байгаа.
Есүс Христ яг өөрийгөө өргөмжлөөд бардамнаагүй. Бурхантай тэгш байхыг тэр булаах гэсэнгүү гэж хэлсэн. Тэгээд тэр өөрөө боолын дүрийг авсан гэж хэлсэн. Тэгээд тэр бурхан ч гэсэн хүний дүрийг өмсөд дэлхий дээр ирсэн талаар ирсэн. Гэтэл бид нар өнөөдөр ямар нэгэн амжилт гавьяа байгуулах лээрээ яг тэр гавьяан дээрээ тэр амжилтан дээрээ бид нар өөрийгөө дүүлэхийг хүсдэг. Ерөөсөө л хүн төрлөختөө яг юм байдаг. Гэхдээ Христ итгэгч хүн бол харин өөрийгөө яг тэр үедээ буулгаж идэг. Өөрийгөө даруусгаж идэг. Ингэснээр тэр хүн улам амжилттай буюу эзний өргөмжилсөн талбар дээр тэр хүн зогсох боломжтой байждаг. Ийм гайхалтай зүйлийг эзэн бидэнд зааж сургаж байгаа. За, яг үүнтэй адилхан жишээ Библиэлд Иохны талаар, баптист Иохны талаар гарч байгаа. Иохан тухайн үед яг л Есүс шиг байсан байхгүй. Хүмүүс Есүс ирчүүдээ гэж бодож ирсэн Иохныг. Тэгээ Иохан яасан бэ гэхээр баптизм хүртээж ирсэн. Тэгснээ миний араас ирэх нэгэн бол үнэхээр гайхалтай. Би түүний шаахан тэр сурыг тайлах үн хөндгөө гэж бичижсэн. Тэгээ түүнийг дагараа тэр бол мөн шүү гэж ингэ хэлжсэн. Тэгээ хүмүүс ирээд түүнээс асуух үед тэр байтугай шавнар нь хүртэл асуух үед өөрийнхөө шавнарыг тэр бол Месиа юм түүнийг дагараа гэж хэлжсэн. Тэгээд нэгэсэндээ юу гэж хэлсэн бэ гэхээр Иохан 3:30 дээр тэр өсөж би яах ёстой вэ? Тэр өсөж би буурах ёстой гэж хэлсэн баг. Энэ бол Христ гэгч бидний хувьд яг адилхан. Тэгээд та нар анзаарах юм бол маш мундаг Христ гэгч хүмүүс яадаг вэ гэхээр маш гайхалтай зүйлсүүдийг хийснийхээ дараа юу гэж хэлдэг вэ гэхээр эзэн талдар байгээ гэж хэлдэг. Тэр хийсэн юм аа. Тэр чадваржуулсан юм аа. Тэр удирдсан юм аа гэж хөтлөн дагуулсан юм аа гэж хэлдэг. Өнөөдөр энэ болохоор Христийн дагуух тэр дуурайсан дуулууртай байдлын талаар, даруй байдлын талаар яриад байгаа. Эзэн даруй хүнд нэгүслээ өгдөгөө гэж хэлсэн. Даруй байдал хаана илэрч гарч ирэх ёстой вэ гэхлээр гэр бүл дээр маань гарах ёстой. Та гэр бүлийнхээ хэн бэ? Даруй нэг нь үү? Үйлчлэл дээр гарах ёстой. Та үйлчлэл дээр бас даруй байх ёстой. Та удирдагчийнхаа өмнө даруй байх ёстой. Энэ бол Библийн ишлэл дээр хэлсний дагуу би та бүгд ярьж байгаа. Та амжилттай байгаа үедээ тэр тусмаа маш сайн даруй байх ёстой. Ямар нэгэн зүйлийн ард гарсныхаа дараа өөрийгөө даруусгах ёстой. Хэн нэгэнтэй зөрчилдөөнтэй байгаа үедээ яах вэ? Даруй байх ёстой. Бардам хүн юу гэдэг вэ гэхээр миний зөв, би боолт хийхгүй гэдэг бол даруй хүн харин юу гэдэг вэ? Эзэн юу хүснэ? Яг түүнийг хийх болно гэдэлдэг. Эзний хүсэл биелгээ гэж хэлдэг. Тэгвэл өнөөдөр Филиппо ном дээр бичсэн яг ийхүү Паулийн Филиппо чуулганд хандан хэлсний энэ үгийг би өнөөдөр налгах төгс амьд чуулганы бүх итгэгчид ханд хэлмэр. Бүгдээрээ даруй байж, Христийг дуурайж, адил сэтгэж, адил хайртай байж, нэгдэж, нэг бодолтой байж, Христийн тэр сайн мэдээг, баярын мэдээг гүйцэлдүүлье гэж би хэлмэр. Өөрийгөө өргөмжлөх үед энд юу болдог вэ гэхээр асуудлууд бий болж эхэлдэг. Зөвхөн өөр дээрээ төвлөрч эхлэх үед энэ зүйлсүүд эзний хаанчлалд хэлэгдэх нь биднээр дамжин энэ ерөөлийн сувг ажиллах нь зогсож идэг. Филиппо номынхоо 9-өөс 11-р эшлэлийг хар. Тиймээс ч Бурхан үлэмжийн дээдээр түүнийг өргөмжилсөн бөгөөд аливаа нэрээс дээд нэрийг түн сойрхоо. Энэ нь Есүсийн нэр тэнгэр газар дээр газрын доорх бүгд өвдөг сүгдэж Бурхан эцгийн алдрын төлөө Есүс Христ бол эзэн гэж хил бүхэн хүлээн зөвшөөрхийн учир ажээ. Даруй байдлын дуулууртай байдлын шагнал бол ерөөсөө л энэ. Эзэн тийхүү өргөмжилсөн. Есүс Христ ч гэсэн сорилттой байсан. Муурын сүнс түүнийг сорж ирсэн. Бүх хаанчлалыг өгье, эд баялагийг өгье, эрх мэдлийг өгье. Ийхүү амлаж байсан ч гэсэн тэр эзний өмнө дуулууртай даруй байсан.
Ингээд эцэстээ яасан бэ гэхээр эзэн ийхүү гайхалтай шагнасан. Өнөөдөр ч гэсэн та бүхэн эзний өмнө дуулууртаа даруй байх үед эзэн таныг агуугаар шагнаж өргөмжлөх болно гэдэг тэр баярт мэдээг хэлмээр. Амен. Тэгж өргөмжлөх цэцгөөё. Эзэн биднийг өргөмжлөх болно. Харин тэр үе болгонд бид нар Иесус Христийг гэрчлэгч байх ёстой. Би танаас асууя. Та амьдрахдаа Христийг дуурайж амьдрч байна уу? Өөрийнхөө нэр алдрын төлөө ямар нэгэн зүйлийг хийж байгаа юм биш үү? Та амжилттай ажиллаж хөдөлмөрлөж маш мундаг явж иж болно. Энэ бүгд Христийн нэрийг алдаршуулахын тулд байх ёстой юм. Даруй байдал бол сул дорой хүнийг илэрхийлж байгаа хиллэг биш. Энэ харин эзний өмнө маш гайхалтай хүчрхүүг нэг илэрхийлж байгаа. Иесус Христийг илэрхийлж байгаа. Энэ бол Христтэй адилхан зан чанар юм а. Тиймээс даруй итгэгч нар байцгаая. Дуулууртай байцгаая. Эзэн бидэнд дуулууртай байдлын талаар ярьсан. Тэгээ Библиэр өгсөн мэглэр за бид нар ер нь болж шүү, давгүй байх шүү гэж хэлэх үедээ тэгээ анзаарах хэрэгтэй, анхаарах хэрэгтэй, асуудалтай байгаа юм байх шүү гэдгийг мэдэх хэрэгтэй гэж хэлсэн. Бид нар болоогүй байна л гэж бодох хэрэгтэй, тий. Эзний өмнө улам илүү хичээх хэрэгтэй юм байна. Улам илүү нэгдэх хэрэгтэй юм байна, хайрлах хэрэгтэй юм байна, уучлах хэрэгтэй юм байна, үйлчлэх ёстой юм байна гэж бид нар бодох хэрэгтэй гэсэн. Тэгээ өөрсдийнхөө зүрх сэтгэлийг хамтдаа шалгацгаая. Тэгээ би маш олон болж байгаа сайн зүйлсүүдийн талаар мэдээж дуртмаар байна. Би түрүүн сургаалын өмнө хэлсэн шүү дээ, та бүгд байгаа учраас би үнэхээр талархаж амьдарч байгаа. Эзний өмнө үнэхээр инхүү талархалтай байна. Ийм итгэлийн ахын дүүс хамт олон чуулганыг өгсөн эзэндээ үнэхээр талархаж. Та байгаа учраас талархаж байна гэсэн. Баяр хөөр байна гэсэн. Тэгвэл эзэн юу гэж хэлсэн бэ гэхээр адил сэтгэж, адил хайртай байж, нэгдэн нэг бодолтой байж, баярыг минь гүйцээ гэж хэлсэн. Одоо энэ болцсон дууссан зүйл биш. Үргэлжлэх ёстой. Дахиад хийх ёстой. Бид нар хамтдаа улам илүү эзний хаанчлалыг тэлхийн тулд үүнээс илүү гайхалтай зүйлийг хийх боломжтой гэсэн үг. Хийх ч ёстой гэсэн үг. Тиймээс бүгдээрээ яг ийхүү хандцгаая. Хамтдаа залбирцгаая. Тэгээд Христийн тэр даруй байдлыг дуурайцгаая. Есүс Христ дэлхий дээр ирээд юу гэж хэлсэн бэ? Юу хийсэн бэ? Юу хийсэн бэ гэдгийг бид нар санах хэрэгтэй. Тэр юу хийсэн бэ гэхлээр шавнырынхаа хөлийг угаасан.